Юу идэх вэ? Аа бэч. За сайн байцгаана guys. Хөгжилтэй event дааналтын дараагийн зурлыг бэлэн болоод байна. За энэ удаа бүгдээ ямар event дарах вэ гэхэд Saint Sia гэдэг нэг event байгаа. Тэрийг бүгдээ дарах болно. За ямар ч байсан эхний хүүхэд хурж ирээд асуулт асууна. Хариулж чадах юм бол энэ event-д дараад хариулж чадахгүй бол хойш очиж гисэн юм байна. За event-д дарчаад гарч ирсэн point-ийн талаар нь сүнэ. За сүнээгээд босч ирээд тэгээд эндээс хүссэн юм аа. За дараачийн хүүхэд нь муу адил яваад сүнээгээд босч ирэхэд нөгөө хүүхэд нь солигдоод хойш очиж гисэн юм байна. За за ийхүү яг одоо эхэлцгээе. За эхний асуулт. Малд хэдэн шагаа байдаг вэ? 12. За хашаа яваарай. За гис гис гис. Гүүний самар хийсэн цагаан идэ. 1 2 Талаг. 3. Бүрээ байлаа. За. Гүүний самар хийсэн цагаан идэ. Айраг. За Зүг за байлаа. за. Ээ 40. За хойд. Хүүш идэн штэ идчихэ идчихэ идчихэ. 3 5 6 7 12 жил багтаж чадаагүй амьтан. 13 14 1 15 2 12. 10. За босоо. За ид. За. Хашаа Гиз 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 гиз. Асуултанд хариулж чадахгүй юу? Гиз та. Гиз ихлээ. Оо энэ галдаа чи хийдээд игэлээ. Гиз цааш. Хоньны төлийг юу гэдэг вэ? Гэлцаач Нэг, бүр хоньгоо төлөв юу? 2 4. 3. Бүрээ байлаа. Хойш очиж гис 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 гис. Хоньны төлийг. За зүг байна. Ээ хоньны төлөг ишиг гэдэг юм сайн. Хоньны төлийг юу гэдэг вэ? 1 Хулаг. Зөв. За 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 гэс дараа. Оо чи болоогүй шүү идэн штэ болоогүй энэ чи сүнэ нөө. 15 7 сүнэ. Гиз. Ой. Зөөдөмч гиз сүнэ ч. Хөө гиз цааш. Ой. Гиз цааш. За. За. Хин гэдэг вэ? Аав аваа. Тий, аав аавыг хин гэдэг. Өвөө. За за нэш дараа. Ээ 40 point 20 сүнэ. 12 жил хэдэн жилтэй вэ? 1 15 7 12. За зөв. Хажууд сүнэ хамаахгүй шүү. Хажууд сүнэ хамаагүй шүү. Хэдэн хуруутай вэ? 25. За. Гиз гиз. Газ ямар хоног сүнэ. За. Ээжийн чинь хүүхдийн нь аавыг ээжийн чинь юу вэ? За. Яа, заваас. За. Гүстэ шууд хойш очиж гэсэн. Идэхгүй. Баяртай чам гүцсэн. Нүс хайлвал юу болдог вэ? Ус хайлуулнаа. Баяртай чам гүц. Буруу байлаа. Нүс хайлвал юу болдог вэ? За хойш. За хойш хойш. За хойш. Йоо, тассан. Оо тассан. За. За за. Хятад Орос хоёрын голд нь юу байдаг вэ? Хамтаа би дараа гэдэг. Үгүй ээ. Нэг юм ааш. Хятад Орос хоёрын голд нь юу байдаг вэ? Батанго. Э? Тэгээд за хойш нэ за хойш нэ. Гиз. Тэгээд За хашаа ороо. Хятад Орос хоёрын голд нь юу байдаг вэ? Гиз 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 сааш хүү. Япон. Үгүй ээ. Гиз доош хүү та худлаа идэх. Жигс жигс. Зуны дараа ямар улирал болдог вэ? За за доош жигс. За доош жигс. Гиз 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 гиз. Наа зуны дараа хавар болгочихлоо шүү дээ. Ямар худлаа. 7 7 7 7 1 15. 2 3. За хашаа ороо. 15. Гэрцэл гэрцэл. Өчи хатаж байна. Долоон, долоон. Хариултаа зүг хасчихъя. 1 2 3. За өгч. 7 7. За доош жигс. За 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 Аа. 106 хоньноос 106-г нь идвэл хэдэн хонь үлдэх вэ? Хэдэн үлдээ? Үгүй ээ. Өө чи болоод шаалаа өгшөө ингэж жоохон зайдаггүй. За 106 хоньноос 106 гэдвэл хэд үлдэх вэ? Йоо чи бүр Нэг. тайртай. 7. 2 үгүй ээ. Йоо чи бүр өнө тайртай идчих штэ. Ажээ чи нэг чи. Тэг. Үгүй ээ. Аа? Тэгэж шууд. Яагаад вэ? Ах нь сургаж дүү нь яадаг вэ? 1 Өө энэ Сайн сонсдог. 2 Үгүй. Хаш ороорой. За. Ах нь сургаж дүү нь яадаг вэ? Сур. Буруу байлаа. Баярлаа. Үгүй. Үгүй сайн сонсдог, сайн сонсдог. Хамгийн багт хэдийн тав вэ? Өө чирүүгүй. 1 2 3 Буруу байлаа. За хойш. Хамгийн багт хэд вэ? 1 0. 2 Аа түбэн зааш. Азар гэхэд хэдэн үсэг ордог вэ? 1 Хэд юм бэ? 3 Үгүй. Азар гэхэд хэдэн үсэг ордог вэ? Азар гэхэд хэдэн үсэг ордог вэ? А, Ц, Э, И, А, Г. Азар гэхэд хэдэн үсэг ордог вэ? 6. Зөв. За. За. Аа. Ямаа 10-аас хүрээд яах вэ? Олоогүй нэг. 2 3 Үгүй. Юм уу юм юм уу юм уу магад юм уу. 2 3 Чи гэвд Үгүй. Оо чи гэвд юу идэх юм. Цааш тоглоо. Намайг та гэдэг, чамайг чи гэдэг. Чи өөрийгөө хэн гэж дуудах вэ? Хогч дээ хогч хойно тийс. Нэг. Ой цааш жоо зайтай зайтай. 2 3 Үгүй. Ой цааш жоо зайтай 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 зайтай. Аа аа за магад юм уу гахаж өглөө. Хамандаас нусгаж дээ туун дагаа ч юм. Заваач өгч байна. Аа чи 1 Хүсэн. өгч байна. Чиний ээж 3 хүүхэдтэй. Ахыг нь мэдэхгүй, дүүг нь чадахгүй. Дундын нь юу гэх вэ? 1 2 Хэлсэн чи. 3 Хийх. Аа зүг хийхгүй биш үү? Биш биш онд. Тэр очоо нусаа хайчаад. За Мөсөн дээр мөнгөн аяга байвал яах вэ? Сав. биш онд яах вэ гэж штэ. Аяг байвал яах юм чи? Аяа байвал өмнө. Хамрах. Гэлцээ. Гэлцээ. За ёо ёо. Хэлээч. Мөнгө. Аа за хоош очих. За. Үгүй. Нусаа идсэн яах юм? Идэж штэ. За. Мөсөн дээр мөнгөн аяга байвал яах вэ? 1 Хүү зүгээр. 2 Байвал яах юм бэ? 3 Аяг байвал яах юм? Юм. За ёорой. За хамгийн царайлаг ухаантай хөөхөн хүн хэн бэ? За хэл. Манай дүү. Биш ээ. За за хоош. Хамгийн царайлаг Хамгийн ухаантай царайлаг ухаантай хүн хэн бэ? хүн хэн бэ? Биш ээ наа. За. Ухаантай хөөхөн хүн хэн бэ? Хамгийн царайлаг хөөхөн ухаантай хүн хэн Хэн бэ? бэ? Эмчиж байгаа. Зүг байна. За идэ бас. Аа зүг. Аавд хоёр байдаг. Ээжид байдаггүй зүйл. 15. Биш. Энэ газар Үгүй. идэх зүйл. Аавд хоёр Чи байдаг. бодоогүй шүү дээ. Ээжид байдаггүй Бид ганц зүйл юу юм вэ? дандаа. Бидний дараа Үгүй. Аавд хоёр байдаг. Ээжид байдаггүй зүйл юу вэ? Үгүй. За. За. Кис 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 кис. Дараа дараа. Нар ямар өнгөтэй вэ? Наас. 1 2 3. За хоош. За. Зүг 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 зүг. Уусан дээр юу байдаг вэ? Аваа. Тийм ээ. Түбэ. Навч ямар өнгөтэй вэ? Үгүй. Нога. Үгүй. Үгүй. Хичээгүй та. Навч ямар өнгөтэй вэ? Идэж өгч нөө. Үгүй. Оо идэж өгч нөө. Ус буцалбал юу болох вэ? Халуу. Оо чи юу юу байж вэ? Энэ ямар юм? Үгүй. Юу вэ? Оо байсан идсэн юм чи. Энэ аваа гараа. Ус буцалбал юу болох вэ? Чи гаргана. Үгүй. Ус буцалбал юу болох вэ? Халуун ус болдог. Үгүй. Бараг л зөв шүү дээ дөө. Ус буслаад яа тий. Халуун ус. За биш вэ биш вэ чи боо мó. Халуун ус халдаг үстэй. Мó. Халуун ус халдаг үстэй. Аа бид Чи ийш цогс. 2 4-ийн нүн ямар тоо байдаг вэ? Чи ясаа хүндэ таацлаа. 1. За. Яа. Яа. 6 8 6 За. Хүнд хэдэн шүд байдаг вэ? 32. Зөв байна. Аа гүцтэй штэ. Хүн хэдэн хамартай вэ? За. Миний сөдэ. Яа. Эмэгтэй хүн 2 байдаг. Чи бүр амар юм. Эмэгтэй хүн байдаг. Мó. Зөв байна. Үгүй наа чи ямар хүнтэй ажиллаж байгаа юм бэ? Хүн унтаа зэрэгтэй яадаг вэ? Хүн унтаа зэрэгтэй зүүдэлдэг. Тийм ээ. За. Тэнгэр ямар өнгөтэй вэ? Тэнгэр. За. За. Эхтэй дөрвөн амьтны хамгийн бага амьтан нь ямар амьтан бэ? Цаа. Ээж ээж 2 3 3 ээж ээж хин гэдэг вэ? 1 2 3 За. Хамгийн их тооноос хамгийн бага. Үгүй. Үгүй. За хаашаа. Энэ нэг зүүн ус чийдтэй найзсан байна. Шүн болохоор яадаг вэ? Чи надад юу гардаг вэ? Аа ой болоо. Амдаа хийсэн идэ явах. За. Мөчүр дээр 5 шувуу сууж байна. Анчин нэг нь дуудав. Мөчүр дээр хэдэн шувуу Гаргаж идэхгүй хайр. Гой гой юмнууд байх чинь те та нар гаргаж идэхгүй хайр юмнууд юм маань нэрэ. Тэ битгүү битгүү юмнууд юм. Энэ ана битгүү юмнууд идэхгүй. Үгүй. Хаашаа ороо. Үгүй. Мөчүр дээр 5 шувуу сууж байна. Анчин нэг нь дуудахад мөчүр дээр хэдэн шувуу байдаг вэ? Нэг шувуу. Би Машин хэдэн дугуйтай вэ? Дөрөв. Зөв байна. За даа. Ой, мөнгөн дээр хэний зураг байдаг вэ? 500 төгрөгөн дээр хэний зураг байдаг вэ? Монгол улсын хамгийн Монгол улсыг бүтээсэн да. Хин. Хин. Монгол улсыг бүтээсэн хүн хин юм бэ? За. Хин. Монгол улс Монгол улсыг бүтээсэн хүн хин. Зайдаа. Зайдаа. За Чингис. За Чингис за. За 5 20 мянга. Монгол улсын хамгийн их мөнгөнд төвсгөл 20 мянга. За. 5. Би гүцлээ. Мод ямар өнгөтэй байдаг вэ? Нүдний шилтэй хүн яагаад харж чаддаггүй юм бэ? Ой ой. Араа нүдний шилтэй хүн хэдэн нүдтэй вэ? 2. Аа зүг байна. За наашаа. Яа. Оо дуусаа, дуусаа. Йоо. Энэ дууссан байна. Энэ сүүлийн хой. Тэ чи. За тав агаан дуу. Сүнэ. За за энэ дансны цуглал ийхүү дуусч байна. За дахиад илүү их гүцгийг хүсэх юм бол бид нэр лайк дараа subscribe хийгээд. Оо дэ чи ой.